Гашуус хойд Боомт чиглэлийн автозам дээр тээвэр эрхэлж байгаа жолоочоос та бүхэнд мэдээлэл хүргэе гэж бодлоо. Сайн байна уу та? Аа, сайн байна уу. За. Өөрийгөө танилцуулаач та. Намайг Их төрийн Дорждосор гэдэг энэ энерги ресурсын жолооч. Энэ замын ардчилалт засвар үйлчилгээ ер нь хэр хийгдэж байна? Сайн хийж, сайн хийж. Завсар зайгаар нь зам хаах газараа хаагаад засвар үйлчилгээг бол сайхан л хийж. Өмнө дан шороогоор явдаг болохоор хэцүү байсан л даа. Одоо бол сайхан засвар басмалтай болсон болохоор ч одоо сайхан байна уу. Энэ ингээ зогсоо зайгүй л засахгүй бол ер нь нэг засаад орхино гэж бол байдаггүй юм байна, тийм ээ? Байхгүй, нөгөө байнгын том олон тонтой ачаатай машин байнгын явж байгаа болохоор чинь доргоноо эвдэрнэ. Замын тэмдэг тэмдэглэгээ энэ цагаан зураасаас авахуулаад л хийх ажил их байх юм а тийм зам дээр бол. Тусгаарлах зураас мураас ч одоо хамгийн хэрэгтэй юмнууд энэ зурааснууд чинь тэгээд зураасгүй юм чинь ямар ч баримжаа байхгүй, эсвэл өөрийнхөө нөгөө эсрэг урсгалын эгнээ рүү орох магадлал өндөр юм чинь. Жолооч нарын амрах зогсоол овоо сайхан зохион байгуулагдаж байгаа шиг байна, тийм ээ? Аа, энэ карма энэ тэнд зогсох зогсоол могсоол талбай бол айгүй энэ тэнд айгүй гай гай газар ингээд карма мармаг бол айгүй том томоор ингээд 2-оос 3 машин зогсохоор тийм том гаргаж өгсөн байна лээ. Замын хажуу талд. Нийт жолооч нартаа хандаж ер нь юу гэж хэлмээр байна? Бидний одоо энэ сайхан замыг сайхан янзалж өгч байгаад нь баярлалаа. Тэгээд бүгдээрэнд нь ажлын амжилт хүсье. Тэгээ энэ замаа үргэлж ийм гоё байлгаарай л гэж хэлье дээ. Өөр юу гэхгүй.